Нүдө доктор мэдрэл бариа засал уламжлалт ангаах ухааны чиглэлээр үйл ажиллагаагаа явуулж байгаа талбай эмнэлгийг танилцуулж байна. Тус эмнэлгийг зорьсноор мэрэгсэн эмч мэрэгчлэгчнүүд тав тухтай орчинд түргэн шуурхай мэрэгжлийн өндөр түвшинд эмчилгээс гадна оншилгоо эмчилгээг уламжлалт болоод орчин үеийн ангаах ухааны аргаар хийж үйлчилж байна. 1999 оноос хойш үйлчилгээгээ явуулж байгаа талбай эмнэлэг нь олон жилийн дадлах туршлагатаас гадна үйлчлүүлэгчдийн талархлыг хүлээсэн байгууллагуудын нэг болоод байгаа юм а. Нүдний эмгийн эмчилгээ оншилгоо мис заслын чиглэлээр мэрэгсэн төв нь зохины эмгүүд, зохины булт, зохины эргэлт, сормуусны буруу ургалт, хялар засах, нүдний даралтын мис засал, нүдний болрын мис засал зэргийг хийж найтвартай эмчилж байна. Мөн гоо сайхны мис заслын төрөлдөө давхраа суулгах, зохины үрчлээ арилгах, зовх өргөх, нүүр өргөх зэрэг сүлвэд анхаарал татаж байгаа эрэлт хэрэгцээ ихтэй байгаа мис ажилбаруудыг хийж гүйцэтгэх давуу талтай юм а. Мөн орчин үеийн биотехнологийн эмчилгээний аргыг танилцуулан хүргэж байна. Та мис заслын бус аргаар ямарваа нэгэн эм тариа химийн бодисгүйгээр зөвхөн өөрийнхөө цусан дахь эсвэлдийн тусламжтайгаар нүрээ өргөх плазма лифтинг буюу нүрийн арьсаа эргүүлжүүлэн сэвх батга үрчлээ бор толб нүхчилт сорвжилт арилгах арьсны өнгө сэргээх боломжийг эдний хамт олон олгож эрүүл тунгалах гэрэлтсэн царай та гоо сайхан явах танд туслах болно. Мөнэс гадна үеийн мөчний өвчлөл, бэртэл өрөвслийг эмчлэх, үс уналтыг зогсоох халзан гэмчилнэ. Олон чиглэлээр үйл ажиллагаагаа зэрэг явуулдаг учраас олон жилийн дадлага туршлагатай эмчнэр эхо оншилгоо хийж, дотор эмгтээчүүд уролог, ургийн эхо, доплерограф, үе мөч, бамбай, эрэгтэйчүүд төрөө булчирхай зэрэг эхо оншилгоонд орох боломжтой юм а. Талма эмнэлгийг зорьсноор та оншилгоо эмчилгээг тогтохтой сүүлийн үеийн тоног төхөөрөмжтэй газар хилгэж биеэ эрүүлжүүлэхээс гадна хэвтэн эмчилүүлэх боломжтой юм а. Их хотын утаа бохирдол ажлын хачаалаас улбаатай стресстэж ядаргаанд орж бие эрхний тогтолцоогоо сулруулж дархлаагаа алдах нь монголчууд бидний дунд хамгийн их тохиолддог эмгэг. Тэгвэл мэрэгжлийн эмч нарын хараа хяналтандор эмчилгээ хилгэж уламжлалт болон Европ ангаах ухааны арга хосолсон давхар эмчилгээ хилгэснээр та бүхэн эрүүлжиж өөрийгөө сэргээгээд авах давхар олон боломжууд нэгдэж байгаа юм а. Иймд үзэгч та бүгдийг талма эмнэлгээр зочлохыг хүсэж байна. Эрүүлжүүлэн эрч хүч нэмэн залуужуулна гоо сайхныг сэргээн зорилгын дор талма эмнэлэг үйл ажиллагаагаа явуулж байна. Зөвч та бүхэн талма эмнэлгийн хаяг байршлыг нь зааж өгөхөд Баянгол дүүргийн 12 дугаар хороо 6 дугаар бичил хороолол 12-ын Б байр.